дээд анги найзын охин хагалгаанд орчихсон гинэ. Хагалгаанд орохоос өмнө охиноо өөд үзүүлмээр байна гэд. Чи эддээ. 17-т. Муу балиар л өөрч. Оо чи. Оо. Тал дурлж ирсэн. Шуунд дими басаад. Бонд хачи. Харин. Болохгүй байна. Юуч мэдрэхдэггүй байна. Монгол техникер маань хэлгэнэ тэ. Одоо энэ жил төгсөх юм байгаа үстэй. Марцчихсан уу?